Энэ жил 40 мянган гаруй сурагч эсэлтийн ерхий шалгалт өгөхөөр бүртгүүлжээ. Шалгалтын суудлын хуваарийг 5-р сарын 20-ны өдөр зарлах юм байна. Төгсгөл ангийн сурагчдын дархлаажуулалт, танхимын давтлага зэрэг асуудлаар боловсрол шинжилх ухааны яамнаас өнөөдөр мэдээлэл хийлээ. Ерхий боловсролын сургуулийн сурагчдын хичээлийн хоцрогдол их байгаа учраас энэ жил анги дэвшүүлэх болон улсын шалгалт авахгүй байх шийдвэрийг салбарын яамнаас гаргажээ. Мөн 12 дугаар анги төгсөгчдөөс монгол хэл өвчгийн шалгалт авахгүй юм байна. Цаашид эсэлтийн ерхий шалгалтыг жилд 2 удаа авдаг байхаар төлөвлөж байгаа гэлээ. Энэ жил Монгол улсын хэмжээнд нийт эсэлтийн ерхий шалгалтанд орохоор өнөөдрийн байдлаар бүртгүүлсэн байж байгаа 40,420 одоо төгсөгч байна. За эндээс энэ онд одоо төгсөж байгаа нийт төгсөгчдөөс 31,782 төгсөгч нар буюу нэг төгсөгчдийн одоо 79% нь эсэлтийн ерхий шалгалтанд оруулахар одоо бэлтгэл ажиллагаа хангасан бүртгэлтэй хийгдсэн гэсэн үг. Энэ сарын 17-ноос төгсөх ангийн сурагчдыг нэг сарын хугацаатай танхимын давтлагад амруулсан. Энэ жилийн төгсөгчдийн хувьд ихэнх хугацаанд цахимаар хичээлсэн учраас төгсөлтийн шалгалтын даалгаврын агуулгыг хичээл бүрээр нь гаргаж өгчээ. Жишээ нь 2021 оны эсэлтийн ерөнхий шалгалтын математикийн шалгалт 40 даалгавартай. Эдгээр нь дотроо ийм агуулгатайгээд илүү наривчлалтай гаргасан байна. Шалгуулагчид шалгалтаа өгснөөс хойш хамгийн ихдээ 20 минутын дараа буюу шалгуулагчдын нүдэн дээр нь өөрийнх нь өмнө дүн оноог нь тусгай тестийн засгач машинаар уншуулад авсан оноог нь нийт тод нээлттэй зарладаг. Энэ жил бол энэ мандаа хэвийн үргэлжил нь. Мөн бас энэ жилийн үед бид нар эсэлтийн ерөнхий шалгалтын даалгаврын санг бас шинээр бүрдүүлж ашиглалтанд оруулсан айтэм ээш гэсэн ийм сайтыг бас оруулсан учраас эндээс бас даалгаврууда татаж аваад шалгалтандаа бэлдэх ийм боломжтой. Нийт шалгалт өгөх сурагчдаас 13,600 гаруй дархлаажуулалтад хамрагдах боломжтой юм байна. Бусад төгсөгчдийг вакцинд хамруулах боломжийг улсын онцгой комисс болон засгийн газартай зөвшөөрлөсөн шийдмэдгийг албаных нь тайлбарлаж байна. Вакцин үйлдвэрлэгч орнуудтай бид нар хэлцээр хийж, мэдээж дэлхийн эрүүл мэндийн байгууллагууд бүртгэгдсэн тийм хүүхдэд хийж болох энэ вакцин нэг би одоо хувилбаруудыг судалж байгаа. Тэгээд энэ намрын хичээлийн шинэ жил эхлэхээс өмнө одоо бид нар ямар ч байсан 12-аас 17 насны хүүхдүүдэд вакцинжуулах ийм ажлыг одоо засгийн газар дээр эрүүл мэндийн сайд, шатар сайд, гадаад хэргийн сайд оролцсон ажлын хэсэг одоо ажиллаж байгаа. Энэ онд математик, англи хэл, нийгмийн тухай мэдлэг хичээлийг нийт бүртгүүлэгчдийн 60-70 орчим хувийн сонгожээ. Өнгөрсөн жил төгссөн чинжил дахин эсэлтийн ерхий шалгалт өгөхөөр бүртгүүлсэн 8,000 гаруй төгсөгч байгаа юм байна. Энэ онд дахин шалгалт өгөх төгсөгчдийн тоо 2 дахин нэмэгдсэн статистик байна. Ийхүү боловсролын салбарт үүссэн хоцрогдлыг арилгахын тулд ирэх 3 жилийн хугацаанд нөхөн сургах төлөвлөгөөг